бодцод өөрчлөлт оруулах хоёр яам нэмэгдэхийг бол үндсэндээ дэмжиж байгаа юм. А гэхдээ энэ дээр нэг том чухал асуудал орхигдоод байна. Би урдны одоо чуулганы хуралдаан дээр бас асууж исэн. Эдийн засгийн хөгжлийн яам дээр хүний хөгжлийн асуудлаа яг яаж оруулж ирж байгаа юм бэ? Манай улсад одоо ганц гол алдагдаад байгаа юм чинь хүний хөгжлийн бодлого нь алдагдаад байгаа шүү дээ. Сүүлийн 30 жил бид нар хүнээрээ хүн хийдэг ардын ухаан, уламжлалт, зан заншил, төрийн бодлого нь алдагдсан учраас өнөөдөр ёс зүйн асуудал, чадваргүй одоо мэрэгчлэтнүүдийн асуудал, энэ салбар болгонд дороотсон ёс суртахууны асуудал одоо ийм байдалд хүрсэн байгаа гэж дүгнж байгаа шүү дээ. Монгол ардын нам 2020 онд улсын их хурлын сонгуульд орохдоо таван үндсэн чиглэлээр хөгжих одоо ийм хөгжлийн тодорхойлолтоо гаргахдаа нийгмийн хөгжлөө хүний хөгжлийн бодлого болгож өөрчилсөн. Тэгэхээр өнөөдөр Монгол улсад Монгол улсын хүний хөгжлийн цогц бодлогыг боловсруулдаг, түүнийг авч явдаг ямар ч институц байхгүй. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам нь болохоор өнөөдөр хүн ам зүйн хөгжил гэсэн одоо чиг үүрэгтэй явж байгаа. А тэгээ хүний хөгжүүлэх тал дээр боловсруулын яамда даатгадаг. Энэ хоёр яамд хоёуланд нь энэ чиг үүрэг нь хангалтгүй байгаамаа. Өөрөөр хэлбэл Монгол улс ямар хүнтэй байх юм, ямар иргэнтэй байх юм. Энэ эдийн засгийн хөгжлийг авч явах тэр сайн, чадвартай, зөв, ёс зүйтэй энэ хүнээ яаж бид нар гаргаж ирэх юм гэдэг энэ том бодлого түүнийг хэрэгжүүлдэг институц байхгүй байгаа хгүй. Тэгэхээр энэ эдийн засгийн хөгжлийн яамд хүний хөгжил хариуцсан ийм одоо бүхэл бүтэн газар хилцэн байх юм уу? Эсвэл эдийн засгийн болон хүний хөгжлийн яам гэж явах юм уу гэдгийг би өмнөх чуулган дээр одоо асуулт асууж исэн. Тэгээ энэ дээр бол миний санаа маш их зовж байна. 2024 онд бид нар хүний хөгжлийн цогц бодлого боловсруулна гэчээд өнөөдөр хүртэл одоо юу ч хийгээгүй байж байна. Энэ ажлаа эхэлж чадаагүй байж байна. Энэ засгийн газрын хөтөлбөрт орцсон байж байгаа ийм том асуудал байгаа. Тэгэхээр энэ дээр одоо хариулт аммаар байна. Хоёрдугаарт нь энэ захим орчин захим хөгжил харилцаа холбооны яам. Энчээ бас л одоо кибер аюулгүй гэмт хэрэгч гэдэг юм уу хүний хувийн мэдээлэл гэд. Өнөөдөр захим орчинд хүний эрхийг хамгаалах гэдэг асуудал ч бүхэл бүтнээрээ орхигдчиход байна. Тэгэхээр энэ зарчмын зөрүүтэй санал дээр их хурлын дарга та одоо дараагийн хилцүүлэг дээр энийг чиглэл болгож сайжруулж орж ирэх юм чиглэл өгөөч. Захим орчинд хүнээ хамгаалах тал дээр улс орон болгон одоо хуйлаа гаргаад эхэлцэн. Гэтэл энэ дээр бас л хүн орхигдсон байна. Энэ хоёр асуултанд хариулт авъя. За, тулан дөржийн тогтолцоо ажлын хэсгийн дарга, Монгол Ардын намын бүлгийн дарга асуултанд хариулна. За, засгийн газраас орж ирсэн төсөл дээр эдийн засгийн хөгжлийн яамд дан эдийн засгийн асуудлыг хариуцуулахар чиг үүрэг нь орж ирсэн юм а. За, ажлын хэсгээр ярилцжгаад энэ яамд эдийн засгийн хөгжлөс гадна хүний хөгжил хүн амын өсөлтийг хангахтай холбоотой уу, хүний хөгжилтэй холбоотой асуудлыг бодлогын хувьд нь энэ яам тодорхойлно. Хэрэгжүүлэх асуудал нь хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд байна гэж ингэж ажлын хэсгээр үздсэн юм а. Хоёр дахь басаг залт байгаа. Хүн амын нутагшил, суурьшлийн ерөнхий төлөвлөгөө, бодлого төлөвлөгөөний асуудал мөн энэ яамд байна гэж. Энэ хүн амын нутагшил, суурьшлийн асуудал үнэхээр их чухал ач холбогдолтой том асуудал байгаа. Тийм учраас энэ яамд энэ хоёр том асуудлыг зориуд одоо ажлын хэсгээр ярьж хагаад оруулж ирж байгаа гэдгийг хэлье. За, одоо Жамлын гам батар гшүү. За, баярлалаа. Саяны яамыг олон жил ярьсаа. Тэгээ түүнийг дагаад одоо хүлээлт их байгаа. Тэхний хэлжин зүгээр яам байгуулна гэж байгаа нь бол